Глюк, глюк. Ма, глюк, глюк, глюк. Жинхэн их буин үлдий гэвэл азырган нохойг гэчээтэй хамт хослуулан тэжээгэл үрийн үрдээн дамжих буин үлдий жуған тэргэж настан буурлуу тэрдэг. Жинхэн хоточ нохойг ахталж гэчээ нохойг тэжээдгүйн дээр нэгэн үйий малын эмчнар монгол нохойг халбурт үүчин тараадаг мал хүний дайсан мэтээр үзэж аймаглан ухлахсан явдал монгол нохой эрс ховрогдох утамшигт явдлын гол үндэс болсон юм. Нохой алсан хүн өөдөлдөг вэ гэж ард түмэн ярьдаг билээ. Сайн хоточ нохойтэй болъё гэвэл аль нэг золбин нохойн гүлгийг тижээдгүй азраг гичиг нь хослон тижээсэн төвшин сайхан айлаас өдөр гаригийн сайныг сонгон эзэнд нь хадаг эхэд нь хоол сүү өгч би галбар тэгш эр зоригтой эрүү толгой банкар гүлгийг ёс төртэйгээр шилж авна. Монголын эртний сударт нохой мэт нөхөр олохуя бэрх. Нохой нь үгээгүй хүнд тижээгдвээс баян хүнийг үл дагамуун. Харц хүн дасрагдваас хаан хүнийг үл танимуй гэсэн байдаг. Монголчууд нохойдо хүч тэнхээтэн бэлэгдэл болгон баатар, арслан, барас, баавгай, банхар, хотож хэдэг нэр өгдөг заншилтай байлаа. Гүлгийг багаас нь сайн нохой дагуулж хотож болгоно. Төдөв банчгийн халтар жил болгон дагуултай байдал нь нэг ёсондоо хотож монгол нохойн үе удмыг сэргээхэд өвгөн банкар хоёрын оруулж байгаа говь нэмэргэлтэй. Монгол нохойн өөр нэг төрөл зүрх цагаан хар. Бас л сайхан нохой. Монголчууд дөрвөн тавхай өвчүү цагаан хар нохойг буян баяныг бэлэгдсэн таван цагаантай гэж бэлэгшин тижээдэг заншилтай. Нохой болгон өөр өөрийн аранжилтай. Гэрийн эзэн эхнэр хүүхнүүдийн зан авсан залхуу, хэрүүлч, аймхай, хулчгар, ховдог, хомхой, харагдсан болгоныг хөөдөг, хавдсан болгоныг зуудаг, худлаа хуцдаг, хулгай хийдэг янз бүр байна. Багаас нь үлсэн гүлэг дуудаг нохой болно. Нохойгоор хүн уруулсан айлыг нутаг хошуугаараа муулж эзэнд нь нохойнхны идүүрийг үүргүүлэн цөлдөг журамтай байжээ. Нохой бас хинд давхих хиний морийг сүулт хийгэн хүртэл мэддэг гэлцдэг. Тэгээд ч монголчууд нохой, ус, бүүр гуравт ам гарахыг цээрэлдэг юм. Гүлгэн нохойтэй байсан ч заавал нохой хорихыг хүсдэг заншилтай.
نحور آه نحور. Манай банкар хатууд ихтэй жинхэнэ хотч монгол нохой. Бурад намхан энергийн бардам дээрэнгүйд арслан бар. Хоточ нохойн жинхэн ажил шүн эхлэн. Үдшийн бүрийгээс үүр цайтал эрүү хамхилгүй хуцаж, нүд цапчилгүй хотоод хойрн. Өвгэнч нохон хондуугаар хүн ирэх, чон гэтэх, үнэг хярс явах, хотон даюултай эсгийг гадарлна. Нохой сайтын хот бардам гэдэг энэ дээ. Ингэж өвгэн нохой хоёр, өдөр шөн нойр хоолоо ээлжлэн, таван хөшөө малаан дагаж, манаж, бие биенээ түшиж явна. Бохор! Бохор! Ингээд бодоход өвгөн нохой хоёр хэн хэнийхэн итгэлийг даах ухаантай ажээ. Холч хараатай, хотч удамтай, арслан бийтэй, аригал дуутай, эзэндэн үнэнч, малдан ээлтэй, дөрвөн нүдтэй халтар. Зүрх цагаан хар зүсийн хоточ монгол нохойн удам тасрах учиргүй. Монгол айлын гадаанаас монгол нохойн дуу тасрах ёсгүй.